За сайн мэдсэн үү? Өнөөдөр хичээлээр reg x буюу regular expression гэдэг ойлголт талаар ярина. За энэ яг яа гэвэл ихээр текст байгаа. Текстний дундаас ямар нэгэн зүйл тогтлоор жижиг сэжиг текстүүдийг хайдаг. Ааха. За тэгээд эхлэе. Энэ бол маш хүчрэх зүгээр нэгэн текстний дотроос байтны нүүнсэн find гэдэг функцийг ашигла хайж ирсэнээс 9 жорын юмнуудыг хайж болно. 9 жорын зүйл хөлтэй 9 жорын одоо назан орсон үсгүүд өмнөөс гой гой ингээд хэлхэв паттерн гаргаж ирж байгаад улаадж болдог. Маш хүчтэй хэрэгсэл байгаа. Тэгээд байтнгаар мэдээж хий залгахгүй бүхэл арилайн програм хэлэнд ашиглагдаж байгаа. За ер нь санаа нь юу гэдэг энэ Python-ийн find гэдэг function. Function-ийн жишээ хаад үзье. Энд чинь би нэг жишээ авсан нь word x for x. Энэ дотроос for гэдэг үгийг хайна гэдэг чинь. Тэгэхээр find function маань яа гэвэл for гэдэг функцийн энэ чинь байгаа индексийг эхний үсгийнх нь тарж байгаа үсгийнх нь индексийг өгдөг. Тэгэхээр бид нар одоо for гэдэг үг тэнцээ байгаа маань гэж мэддэг. За тэгвэл яг гэсэн цаашаа яг хэдгүй байршилт байгаа. Хэдэн удаа тэгж таарлаж байгаа. Хүндслэн боломжтой болгоно. За тэгээд тэрнийг орлуулж барай тэгээд систем болчоод тэгээд орлуул гэсэн үгтэй. За тэгвэл юуны өмнө хэлээд хэлээ яа. А юу хэдэн нэг энгийн хэдэн жишээнүүд яав. А би энд нэг саналхан марцсан байна. Энэ бол нэгдүгээр хэсэг. Дараагийн хэсэгт хэлээ бас үргэлжлүүлээ ярина. Өнөөдөр одоогийн хичээл дээр бол зөвхөн жоохон хэсэг ярина. За ягаад жоохон гэж байгаа вэ гэхээр ер нь X маань өөр их том сэдв. Тэгээд өнөөдөр ярих одоо видеоны хугацааны 20-аас 30 минутанд бол бүгдийг яаж амжихгүй учраас ингэ салгаж байгаа. Дахиад нэмэлт нэг хичээл орох байх гэж бодож байна. За энэ чинь үүтэй авч үзэл та. Reg x функц маань re гэдэг юм пакеттэй байдаг. Тэгээд импорт хийгээд авна гэсэн үгтэй. За тэгээд re гэд search гэд ингэж яагаад дотор нь ингэж бичиж яагаад араас нь импутуудаа ийш оруулж гэдэг. За энд re search хэр хайм гэсэн үг. Тэгээд энэ текстэн дотроос одо ийм жижиг текстийг хайгаад хаа гэж. За тэгэхэд эпсүү дараад явуулбас за x-ийг ажилтсан x-ээ зөв групп гэдэг функц байна. Үрдөнгөө групп гэдэг функцээр ингээд ажиллаад үзэхэр энэ гэдэг үг энэ дотор байна уу гэхэд байна гэдэг гараад ирсэн бол тэг ингээд байна гэдэг. Тэгвэл энэс ор хэлээ. Энэ бол байс учраас ингийн бол авчиж байгаа тийм. За тэгэхээр одоо үстэн. YX гэдэг одоо үг байна уу гэж хараад үзэл. Тэгэд X group гэд байх болж байгаа. Non type гэдэг хоосон байна гэсэн. За ингэж одоо string байгаа байх ялгаж болно гэсэн. За би шууд ингэ бичлээ сая. Research research ингээд x-ийг дүүрэн гаргаад x-ийг дүүрэн руу оруулж хагаад ингээд удаан хасаасан бол энэ шууд ингэ бичиж болно те. Ингэж ахнаа хөдөлгөе гэж араас нь шууд залгуулаад dot гэд group гэхэр нөө адилхан үрд гаргалаа. Үзэлд. За энэ гээд. Тэгээд энэ чинь бас дотроо бичгийн орн зүгээр энэ чиш string гэж тусдан тодорхойлж байгаа. Бас ингэ бичиж болно шүү дээ. За тэгээд бас энэ гэж гисэн бас өөр хайх string энийг нь үндсэн string гэх юм уу гэж нэрлэдэж болно. Энэ бол яаж ч болохгүй асуудал. За.
Тэгээд үр дүн гаргаж ирэхээс гадна нөгөө индексүүдийг нь гаргаж өгнө. Старт гэдэг функцийг ашиглах нь бол нөгөө match хаана match болж байгаа тэрний хамгийн ихний индексийг нь харуулна. Тэгээд 6 дээр гэж 6 ихлээр энэ чинь ингэж байна. За хамгийн сүүлийнх нь match гэхээр 8 гээд 7-аар 7 гэсэн үг шүү дээ. Хамгийн адуу нөгөө range дээр 6-аас 8 гэж яхад бол 8-ыг нь оруулахгүй 6 7 2-ыг оруулна гэдэг шиг тийм их санаагаар Испан гэхээр хэдэс дүр индекс төр байна вэ гэдэг нь харуулж байгаа. Ингээд 6-аас 8. Тэгээд search гэдэг excel функцээс гадна find all гэж байна. Search бол анзаарсан бол зөвхөн ихний match-ийг гаргаж ирж байгаа. Ихний ингээд таарж байгаа. Find all дээр бол бүгдийн хавж байна. За A гэдлээ энэ train in Spain гэдэг текстээ хайгаад үзвэл за X гэсэн. За X-ийг харвал A A гэдэг энэ тийнийг олцсон. Энийг олцсон гэж хэлж байгаа шээ тэ. Ангиж болж. Search find all гэсэн үгэнд тохиолд ярьсан. Одоо sub гэдэг функц байна. Энэ нь үүгээр тухайн нэг таарж байгаа элементийг олоод орлуулах. За энэ дээр чинь NS тэгээд нэг үндсэн текст мэн байна. Энэ яаж шах яах вэ гэхэд N-ийг хайхад олоод тэрийг S-ээр орлуулаа гэж байна. Айл ханалт. Тэгэхээр энэ үүнийг S болгоё. За энэ чинь дараагийн нэг аргумент байна. Энэ нь юу гэхээр бүгдийг орлуулахгүй зөвхөн ихнийг нэгийг орлуулах юм бол ингээд энэс болсон. За ингэж болж байна. За дараагийн чухал функц бол split функц. Split гэдэг нь тухайн нэг одоо энэ үйлбэр маань байна. String маань тэрийг i-удаар таслаадахаа гэж юу болохыг харъя ихлээр энэ a-аар тасалсан. Энээс зүүн гартлынх нь нэг баруун гартлынх нь нэг болсон. Тэгээд тэрнээс баруун чи яваад энэ i хүртэлх нь нэг чинь z тавиус. Тэрнээс түүний дараагаас ингээд энэ a тусл хэсэг нэг гээд яг өгсөн энэ юугаар задлаад гэж болно. Тэр нэг ийм үндсэн дөрвөн функц байгаа. Тэгээд үр дүнгээ яаж хаах гэдэг дээр энэ group start хэмсэлгээ харуулж байна тий. За find бол list байгаа ингээд гаргаад ирж байгаа. Substitute бол шууд орлуулж байгаа. Split гэдэг бол бас нөө салгаад ингээд list болгоо гаргаад ирж байгаа. За энэ байна. За одоо гол хэсэг өөрөөр гол хэсэг дээр за зүгээр энгийн энэ бол маш энгийн үйлдэлүүд байсан. Зүгээр нэг энгийн үйлбэр байгаа. Тэр дотор энгийн нэг текстийг нь олгоод гаргаж ирсэн. За одоо тэгвэл regex-ийн хамгийн том давуу тал нь complicated төвөгтэй дүрснүүдтэй ажиллах тийм байдаг. За тэгэхээр яа энэ олон дөрвөлжин хаалт нэмэх тэмдэг гэх мэт ийм олон дүрснүүд байна. За ийм олон тэмдэглэгээнүүд байна. Дараа тэгээд ийм нэг тэмдэглэгээнүүд байна. Энэ regular expression дээр альмад том стрингийг задлахад яг ийм их ингээ олон дүрсүүд танаа ингээд яг харна. Тэгэхээр энэ дүрснүүд ямар учиртай юм бэ гэдгийг би одоо тайлбарлах гэж байгаа. Тэгэхээр энэ хэсгийг бол энэ special sequences and option flags гэдэг л даа гэж хэлдэг яа гэж бодож байна. За энэ бол хэрэг энэ утгач байна. А тэгээд өнөөдөр чилтрэх хоо мета characters гэдэг энийг эдрийн тухай жоохон ярья гэж. Эдрийн ер нь яг нь бас нэлээд том суу болж байна л доо. Тэгээ ер нь эдрийг олгосон махад эдэр бол ер нь гэдэг маш энгийн нэмэлтүүд л байгаа эдэр. За тэгэхээр тэгээд дараагийн хичээл дээр энэ нэмэлтүүдийг яа тэгээд бас сонирхолтой төвхтэй жишээнүүдтэй яа. Өнөөдрийн жишээ бас төвхтэй ч гэсэн бас тийм байх даа. Төвхтэй биш. Тэгээ бас хэрэглээ талаас тахад яагаад заавал хэрэглэх хэрэгтэй юм гэж бас гайхамшигч биш тийм их жишээ байгаа. Тэгээ дараагийн хичээл дээр улам бодуулах хэрэг болно. За
Тэгээд энэнийг эхнээс нь эхлээд үзээ явъя. Дөрвөлжин хаалт юу вэ гэхэлэр энэ бол олонлог. За, хэдлээ энэ текстийг ашиглана info гэд энэ нэг дугаартай чагтгий явсна. This is phone number гэдэг нь email гэснэ. 54econ@gmail.com гэдэг. За, ийм info гэдэг нэ string дотроос янз бүрийн юмнууд одоо ажиллаулна гэсэн. За, энэ бол дөрвөлжин хаалт бол set. За, энэ дөрвөлжин хаалтын дотор байгаа айлгаа одоо тэмдэгтүүдийн хэрэгээ за энийг бас регүү гэсэн ямар функц дотор оруулж байгаагаас хамаарна. Search дотор оруулж байгаа бол мэдээж за search дотор хаалтын дотор 0-9 гээд 0-6-9 гэж явал 0-9-ийн хоорондох альва тоонууд ба аль нэг тоонуудыг аль нэг тоо гэсэн үг. Аль нь ч хэвэл 5 ч хэвэл 6 ч хэвэл. За тийм нэг тоог одоо info гэдэг функцээс олоод байгаа гэдэг. Тэгээ яг нэг ширхэг олон биш зөвхөн нэг ширхэг гээд ингээд үр дүнгээ гаргаж байгаа. За тэгэхээр харъя. Тэгэлээд 2 гээд. За энэ хамгийн ихний функцийн үүсгэн хэлээд энэ бол зөвхөн search гэдэг бол хамгийн ихний л таарж байгаа юу гаргаж ирж байгаа. Тэгээд 0-9-ийн хооронд ямар дурын нэг тоо гэхээр 2 бол 0-9-ийн нэг хооронд 0-9-ийн хооронд байна. А тэгээд гээд үр дүн 2 гээд гаргаж байгаа. За мэдээж нэг биш нэгээс илүү олон тохиолдол ингээд олон ингээд тоонууд байгаа учраас олон тоонуудыг тааруулъя гэвэл нэмэх тэмдэг тавьж болно. Нэмэх тэмдэг нөрөө нэг буюу түүнээс дэш match гэсэн үг. Нэг буюу түүнээс дэш. За энийг ажиллуулъя. Тэгэхээр 2004-гэд за энэ нь ихлээр хамгийн ихнээс эхлээд ингээд таарж байгаа ингээд эхний letter таарчин дараагийн таарчин таарчин гэж явсаар хагаад энэ дээр гацж байгаа. За тэгм гутлаа шууд хамгийн ихний тасралтгүй таарсан нөхдүүдийг ингэ гаргаад ирж байгаа гэсэн үг. За одоо тэгвэл 0-9-ийн орноос A-C гэж байна. A-C гэдэг нь цагаан толгоон 26 гэдэг үг байна. A-C-D гэдэг. Тэгээд тэр болгоны айл дурын нэг тэг нь за тэгээд нэмэх тэмдэгтэй болохоор хэдэн ч удаа таарч байна те. Нэг хамгийн багадаа нэг тэг түнэс дэш гээд. За энэний үр дүн юу болох нь гэдэг харъя л. Хисхэр бинэсээ гадагшна те. За энэ чинь эсвэл анхны матч олсон. Энэ чинь эсвэл ингээ хөөж өдөрмж байгаад анхны матч эж дээр олоод I бас зүг байсан те. ESC-ийн хордох тоо юу өсөв байсан. Бэсэн байсан. За дараагийнх нь ингээд хоосон зай гадагш. Хоосон зай бол өөрөө бас нэг объект тэнд юм. Тоос зай гадагш хэр зогсож чаа. Тэгэхээр бид нарт яг энэ матч гараад ирчихнэ гэсэн. За тэгвэл энэ бол AGC жижиг үсэг. За том үсгийн хувьд том AGC гэж бичнэ. Тэгээ 26 үсгийн хамгийн дэх нь. Тэгээ нэмэгтэй тавьчихсан. За юу болох нь харъя. Э дис гэд. Тэгээ ти чиний чинь багтчихаа. Тэгээд нөө зэн дээр очиод зогсчих жоо гэсэн үг те. За сөрч гэдэг бол эхний матч гараад ирсэн бол энэ дээр энэ чинь тэр тото бүх матчийг гаргаад ирээ гэж. Тэгэхээр тэгээд тоонууд бүх тоонууд байгаа бүх газруудыг гаргаад ирч. Дараалсан тоонууд байгаа. Тэ? Тэгээд нөгөө дондор зураасуудыг энэ текстүүдийг ороод тоонуудаа бүгдийг ингээд олчиж байна гэсэн үг. За, нэг нэгээр нь салах биш. Дараалсан байвал дараал нөгөө энэ нэмэх тэмдгийн яаснаш утна тусаа дараалсан байвал шууд нэг гэж болох. Тусад нь ингэж ялгах биш. Тусад нь одоо 204 гэж тусад нь биш ч гэж тэ. За тийм байна. Сөрч гэдэг одоо энэ чи энэ дэш яваад байгаа дундуур зурсаа бас энэ дотор нь оруулаад өгчих юм бол хэтлээл бүр илүү комплекс юм үү гэдэг олоод өгчлөж байгаа. Тэгэхээр тооч байна. Энд юу хэлэв гэхээр тооч байна. А дундуур зурсаж байна. Тэгэд нэгээс олон удаа хэдэн удаа тогтворч байна гэхлээр энэ тоо юу тоо. За дундуур зурсаа тийм гэд манай нөөс олонлог дотор байсан элементүүдийн дотор ингээд тасралтгүй дотор байгаа.
Тэгээд энэ чи чагт дээр чагт бол нөө энэ дотор байхгүй шүү. Тэгэхээр гацж байгаа зөксөг. За дараа энэ үрдэг тэмдэг байна. Үрдэг тэмдэг нь юу вэ гэхээр нэмэгт тэмдэгтэй төстэй. Аа нэмэгт тэмдэг бол 1 буюу түүнээстэй хэлдэг бол үрдэг. Аа үрдэг нь аа 0 буюу түүнээстэй гэж байгаа. Байхгүй ч болно гэсэн үг. За энийг харъя л да. Энд чи ингээд 0.9-тай шүү дээ ингээд тоонол байна. Түүний араас энэ хэсэг бол нэг хэсэг. Аа түүний араас залгаад чагт байна гэж байна. Тэгээ чагтны араас дахиад ийм чагт бол чагт тэг үржүүлж болохоор чагт байж болно. 0 байж болно, байхгүй ч болно гэсэн үг тийм. Тэгээд 1-ээс цаашаа дэше хідэн ч удаа байж болно. За ингээд харъя. Тэгэхээр нэг л чагт байгаа тэр маань ингээд гараад ирсэн юм. За хэрвээ нэмэгтэй ингэж байршвал нэмэгтэй дараа 2 дугаар чагт маань нэмэгтэй байх юм бол 1 гэхээр заавал байх ёстой гэсэн үг тийм. Тэгэхээр одоо байхгүй учраас 2 чагт биш. Эхний энэ чагттай таараа мэч хийгээл дараагийн чагт нь байх боломжгүй учраас нь алдах цаах. Хоос ингэж non type гэдэг. Алдаа заагаад яхаа. Тэгэхээр үржих нэмэх хоёрын ялгаа тийм байна. Дараагийнх нь ташуу байдлаасаа халтадаг curl base гэдэг англиэлдэг тийм. За энэ яадаг вэ гэхээр хэдлээ энэ чи нэмэх тэмдэг тавиад хэдэн нэг буюу түнэстэй шүү дээ. Мэч одоо энэ чинь үсрэгэн тэмдэг тавиад 0 буюу түнэстэй шүү гэж ярьж ирсэн бол яг хэдэн удаа мэчлэх гэдэг энэ хаалт дотор оруулж гүйж болдог. Яг ийм тоо 3 удаа мэчлэх юм чи гэж тийм. За тэгэхээр эхнийг ингээд мэчлэж чам 3 тоо гаргаад өгч. За яг 3 удаа биш. Хамгийн бага нь 3, хамгийн дэлдтэй 5. За бас 4 ч гэж болно тийм. За эсвэл энэ 10 ч гэж болно. Тэгээ энэ 2 ч гэж болно, 1 ч гэж болно тийм. Тийм ингээд энэс энэний хоорондох ширхэг мэчлэнэ тоог гаргаж ирэй юм бол ингээд 4 4 гэдэг тоо гаргаад ирчих гэсэн. Инфо гэдэг нь юу вэ гэдгээ санаарай. Инфо гэдэг нь юу вэ? За би энэ тоогоо яач та. Яг байгаа явж байгаа газрын ойролцоо тавьч. Тэгвэл илүү хахад хэлбэр байх. За. Үнчи. Эхний хэсгээ орчихоор хідэн ч удаа мэжлж болно гэдэг. 3 буюу түнэс дэс 4 мэжлж болж байна тийм. За энийг орхиод үзье. Тэгэхээр болох нэ гэж. Тэгвэл ингээд максимум 3 удаа яана гэсэн санаа байгаа шүү дээ. Максимум минимум барил. Тэгээд хоос орхиж болох. Хоос байна гэсэн үг тийм. 3 3 болох юм л таарч. Иймэрхүү байна. За дараагийн үзэх тэмдэг нь бол асуултын тэмдэг. Асуултын тэмдэг бол өөрөө бас маш сонирхолтой. Хамгийн энгийн хоёрд нь хоёр гол хэрэглэн байна. Энгийнх нь болохоор одоо энэ нэг тэмдгийн араас дагаад асуултын тэмдэг байх юм бол энэ тэмдэг байхгүй ч болно. За эсвэл хамгийн ихдээ нэг удаа байж болно гэсэн үг. Асуултын тэмдэг зүйл за энэ чи 0.9 гэдэг нэг тоо байлаа. За тэрний араас үсэг явсан ч жишээ нь явж гүйж л. За ингээд харъвал юу болох нь чи. За 0.1 гэдэг. Тэгэхээр тоо байна. Тоо байна. Тооны араас үсэг дагсан ч жишээ нь дагах гүйж л. Аа үсэг тийм. Тэгэхээр энэ чи байхгүй учраас зүгээр. Окей. Та биш энэ үл зүв болно. Энэ байхгүй шиж болно тий. Тэгэхээр тоо 2 гэдэг тоо байна гэх. Яа тийч. За тэгээд дэштэй ингээд тоонууд нэмэг тэмдэгтэй юм байгаа. Араас нь үсгэртэй байж болно байхгүй ч болно гэдэг. За тэгэхээр энэ нөхдүүд ада үсгэртэй байж ин тий. Ада үсгэртэй чагттай байж ин. За энэ нөхөр ада үсэг э үсэг бас и үсэгтэй. Тэгтээ бас энэ бол байж болох зүйл гэхгүй тийм. Заавал чагт байна гэсэн алдахгүй.
эдтрийн айл нэг байж болно гэсэн үг шүү дээ. Тэгээд олоод татдаг нэгэд. За ийм. За дараагийнхан сонирхолтой хэрэглэл бол look behind or look ahead гэж байна. Бид нар ямар нэгэн стрингийг маш их хийж байгаа гэж бодлоо. Тэгэхэд тэр стринг маш их хийж байгаа стрингийн маань яг өмнөх нь яг ийм стринг байх ёстой шүү. За эсвэл сүүлийнх нь тийм стринг байх ёстой шүү гэв. А гэхдээ тэр өмнө сүүл өмнөсөөл алталт нь байгаа тэр стрингүүдийг авах шаардлагагүй бол. За одоо харъл энэ чинь яаж нэвэ гэхэлэр энэ чинь бол look энэ бүрэнгийн хаалтан дотор дуу хаалтан дотор асуулын мэддик тэгээд сум тэнцүү чаг дэш гэхэлэр энэ тоо байна. За нэмэгдэх болохоор тоонууд байна. За тэрний өмнө талд нь энэ сум наа тэнцүү нэмэгдэх болоод ирэхээр өмнө талд нь тэгээ нэг юм мэдээж байрал нь өмнө өгчсэн байна тий. Тэгэхээр энэ тоонуудын өмнө дэш байгаа. Тим одоо паттернтэй юу болоод таа гэж. Текст. Тэгсэн 959 болж байна. Тэгээ 959 гэхлээр яаж юм хэлэх вэ? Хэлээ нөгөө текст авсан харъя л да. Энэ 959 өмнө чагтай штэ юу? Тийм байна гэд. Тэгэхээр энэ дайшихаа гаргалгүй зөвхөн нөгөө сонгож байгаа юугаа гаргаж ирж байгаа тийм. Тэгэхээр 959-ийг тоо гаргаж гэсэн. За. Тэнцүүгийн оронд асуулт нь анхааруулгын тэмдэг байх юм бол тийм дашгүй өмнө нь даш байхгүй гэсэн тийм тохиолдол гараад ирэх гэж байна. За тэгэхээр 2004-ийн өмнө тийм даш байхгүй учраас ингэж зүг болж байгаа тийм. За. Тэгэд дашгүй зүгээр хоосон тоонуудаа сплит хийх гэхээр мэдээж тэр find all the split sub гэдэг функцүүдийг энэ чинь альж болгон тохиолдолд ашиглаж болно. Альж тохиолдолд нь зөвхөн яг тухайн тохиолдолд тааруулаад орлуулах бол яг ийм паттерн олоод тэрний оронд энийг тавиараа гэдэл бичээд нэгсэн үг шүү дээ. Тэгэхээр би зүгээр амарчлал search хийх ашиглаа яваад байгаа шүү. Тэгэхээр энэнийг энэ чинь ингэж салах split хийсэн байна. Тоонууд дэшний арт байхгүй байгаа тоонууд аа гэж. Тэгэхээр энэ хэсэг бол яг тийм зүг төгтөлтэй. Тэгэхээр энэ чинь ингээд тас байхгүй бол чинь. Тэгэхээр 5 9 энэ хоёр бас тооны арт дэшний арт байхгүй байгаа тоо. 5 бол байна. Тэгэхээр энэ чинь ингээд үлдчихэж байгаа. Энэ нөхцөлд дэшний арт биш байна гэдэг. Энэ чинь ингээд тасчих чинь. Тоо. За тэгэд энэ тоогоор энэ бол дашны хавталт биш тоо юм. Тэгэхээр энэгээр тасна гэсэн үг. Тэгээ ийм ингээм лист элемент үүсэж. За энэг бол look behind буюу өмнөх зүүн гар талын элемент. Look ahead гэдэг нь аа хайж байгаа тэгсний гарталт бичээд аа тэгээд нөө сум байхгүй. Энэ сум байхгүй. Аа тэгээд зүг тэнцүү даш дэш байгаа юу байхгүй юу гэж ялгах нь гэсэн. За тэгвэл тооны хаалт дэш байгаа гэдэг нь эхлээ 2004-4-4-ийн хаалт дэш байгаа шүү дээ. Чи тэр бол нэсүү дэш байхгүй гэхлээр 2000 гээд энэний хаалт дэш байхгүй тоогаа гэдэг. Хамгийн ихний мач гэсэн үг тийм. За сплит бас ажиллахын хийж болж байна. За танд өөрсдөө маань деталийг нь харьцуулъя да. Яа зөв байгаа юм. За дараагийн тэмдэглэлээ бол энэ малгай хат байна. Энэ юу гэхээр бас хоёр хэрэгтэйтэй. Эхнийх нь аливаа төр нөө өгж байгаа олонлогийнхаа өмнө байх юм бол энэ олонлог маань өгүүлбэрийн стрингийн эхэнд байна шүү гэж. Тэгэхээр тэр нөө стрингийн эхэндх тоонуудыг олоод тахай гэж. За хоёр дөрвөн дашиг хүртэл ингээд таарж байна гэсэн үг тийм. За тэгвэл хамгийн ихэнд үсгтэй байгаа гэхээр нон гэдэг бидний нөгөө info гэдэг text string маань
үс тоогоор эхэлж байгаа учраас үсэг тий эхэлж байгаа байхгүй учраас матч болохгүй гэсэн. Тэгэхээр өвөл нь хамгийн ихэнд яг ийм байш шүү. Өвөлбөр хамгийн ихэнд шүү гэдгийгээ зааж өгөх хэрэгтэй. Одоо ингэж өвөлбөр юм одоо стринг гэж байна. За дараагийн нэг хэрэглэн. Дөрвөлжин хаалтын дотор нь олонлог байна гэсэн. За энэ олонлог олонлогийнхаа өмнө малгай байх юм бол урвуу гэсэн. За 0-9-ийн тэмдлийн гэж хэлсэн. Тэгвэл 0-9 биш гэсэн. Ингэхээр урвуулаад. Тэгэхээр ингэхээр 0-9 биш тийм тоо олон тоо. Тэгэхээр бахан стринг үуч юм юм болох юм даа. Хэлээ дараад харж үзье. Тэгэхээр дэш маань 0-9-ийн тоо хоордох тоонд байхгүй дэш тоо тийм. Тэгээ энэ зэйл бол одоо ганцаарх юм. Энэ дунд байгаа. Тэгэхээр хамгийн ихний маш гэдэг утгаар энэ чинь за тийм байна. Дараагийн тэмдэглэл бол одоо энэ долларын тэмдэглэл юм. Яг энэ малгайтай адилхан. Гэхдээ өгүүлбэрийн төгсгөлийг зааж өгдөг. За өгүүлбэрийн төгсгөл стрингийн төгсгөл тоо биш зүйлс байна уу гэдэг. Таагаад үү? Эконом жимэл гээд тоо биш нөхдөд. Дөрөв хүртэл ингэ явцсан уу? Дөрөв хүртэл дөрөв биш нөхдөд ингэ гараад ирсэн. Ийм болж байгаа юм. Ийм байж болж байна. За дараагийн тэмдэг. Энийг бол бас мэдчих واخ тий. Оор гэдэг тэмдэглэ. Хэлээ чинь их гэдэг үгсний үзэж тавьсан баха and or гэдэг. Тэгээд энэ яд өгөхлөр олонлог байна. Тэр олонлог дотор нь хэвээр хоёр өөр варианттай. За энэ i гэдэг энэ юу юм шүү дээ. Энэ текстүүд дээр би ингээд миний авсан чинь одоо бүгд л баг олонлог дотор яваад байна. Энэ албан зүгээр л энгийн текст гэж болно гэдэг нь хэлээ хасан шүү дээ. Өмнө нь олонлог дотор биш зүгээр ийм энгийн стринг. Тэгвэл энэ энгийн стринг бас байж болно. Араас нь S эсвэл L гэж байна. S эсвэл L. За тэгээ энэ хоёрыг олонлог гэж ойлгоод дотор хийсэн. S эсвэл L гэдэг олонлог. Тэгээ энэ хоёр аль нэг байх тийм I араас S эсвэл L байх нүхтүүдийг болоо та гэж. За стринг яваад ий. Тэгээ I араас S хэнчлээ дээр л гарч ирэх хэрэгтэй. Find all гэж байгаа учраас. За is IL is IL гэдэг email JML гэдэг нөтөөс олцсон юм даа. Тэгвэл M араас B эсвэл Y эсвэл A гэсэн болох B гэж. Тэгэхээр энэ нөтөөд ингээд олдсон. M B number гэдэг M A M Y нөтөөд. За, үүний дараагийнх нь M араас B болно. Y биш. Гэсэн үг тэгэхээр бусд нь гэсэн үг. Тэгэхээр M атай гэсэн. За ингэж олон яд хооронд нийлүүлээд ашиглаж болж байгаа гэсэн үг шүү дээ. За. Дараагийн хариулт маань group бүрэнгийн хаалт. Group гэж ойлголт байгаа. За. Энэ зүгээр match хийгээд тэр 2-3 ингээд нөө хэсэг ингээд байх юм бол тэр 2-3 хэсэгт нь ялгаад. За энэ одоо жишээ хадам. Тоотой. Нөөдөс нэмэх ингээд тоотой хэсэг. За энийг нэг хэсэг. Тэгээд dashтай. За тэгээд тоотой. Тэгээд search хийсэн гээд за энийг ингээд үрдүн гаргая гэж. А тэгэхээр энэ чи энийг нэг group гэж ойлгоод энийг дараагийн нэг group гэж ойлгоод ингээд хоёр group туугаадаг. За x гэдэг үрдүн гаргасан тэрний group нёгийг нь авах гэж юм бол 24. За group 2-ыг авах гэж юм шүү. 59. За энэ чи ингээд dash уу? Энэ dashтай яцвчлаас энэ хэсэг маань ингээд нэг group. А тэгээд дундлалт нь dash бий хийсэн баг. А тэгээд тэрнээс хойш тоо болон dashтай хэсэг нэг хэсэгээд хоёр group болгоод тэг яг ингээд ямар нэгэн байдлаар зүгээр олоо гэж тоход дараа нь ашиглах гэж бол group 1-ийг юм магадгүй орлуулах гэж бол энийг group 1-ийг орлуул гэд sub гэд ашиглаад гэсэн үг. За дараагийн сонирхолтой жишээ нь бол
одоо энэ групптэй бас энэ бүр ингээд алт гадналтнаа чинь энэ чинь янаас энэ ажилтны дотор олон нэмэх тэмдэгтэй олон та энэ олон та маань тоо бич болж энэ эсвэл жижиг үсэг том үсэг тэгээд энэ дундаа эт гэдэг сайн эт гэдэг тэмдэг тэгээд адилхан тоо жижиг том үсэг олон энэ чинь циг байгаа тэгэхээр энэ чинь юу гарч ирэх вэ гэхээр групп нэг за групп хоёр пай фай фай ком кимэлци ком гэд энэ стринг маань энэ дундаа эттэй энэ хэдэн нөхдөд ингээд тоо хэсэг тоо хэсэг цэгтэй гэдэг ингээд олцсон байгааз ингэж ийм мэгэ ашиглаж байна. Дараагийн ярих юм бол уг нь цэг байтан дээр энэ цэг байдаг. Энэ цэг нь юу гэхээр бүх ямар цэг нөө тэмдэг байж болно гэдэг. Энэ цэгийг өөрийг нь оруулаад доллар таслал гэх мэт янз бүрийн тэмдэгтүүд байж болно. Тэгээд хэвлэн чинь нэг юм болохгүй гоо юм гэхэлээд байхад таслалтай яаг үзье. Тэгээд энэ чинь эхлээд тэгэхээр уулын цэг ингээд тавьчих юм бол заавал цэг байх албагүй өөр янз бүрийн дүрстнүүдийг таньж болдог. Гэтэл энэ чинь харин болохгүй байгаа нэг шинэ болтой байгаа. За энэ явах дараа хичээл дээр учрыг нь олоод танилцуулна. За ингээд өнөөдөр хичээл иймэрхүү байлаа. Сонирхолтой байсан гэж бодож байна. Дараагийн хичээл дээр энэ тэмдэглэлүүд энэ тэмдэглэл ямар очиртай болох бас энэ төр ямар очиртай болох гэдээ бас илүү комплекс сонирхолтой жишээ авч үзнэ. Өнөөдөр хичээл дээр бас зүгээр онцлог төр ийм зүгээр нэг стринг байлаа гэж бодоход тэрэн дотроос нэг ийм сонирн баахан үгсүүд бичиж чаад pyforicon жимэлгээд хоёр салгаад чадчих юм бол маш сонирхолтой үүдэн юм. Энийг анзаараарай гэж захи. Тэгээд дараагийн хичээл хүртэл түр баяр та. Баярлалаа.